Tá, dentro do chão. Acertasse. Төрөрөний бүрэлдэхүүнд чинь хэдэн хүн байх вэ? Нэг олон бол хэрэггүй байх гэж бодогдох юм. Нэгдүгээрт, хоёрдугаарт дээр үеийн нэг үг байд юм л да. Хулгайч шуранц сурах ёстой гэж. Тэ мэ? Өчигдөр орой тэр Ерөнхий прокурорын орлогч байсан Эрдэнэбат гэдэг хүн ярьсах өгчээд. Тэр энэ хүн эрүүдэн шүүснээ судлаж шуранц сурах ёстой хүн шүү дээ. Би энэ Монголд үний юм гэж байна уугүй юу? Шударга ёс гэж байна уугүй юу? Энийг л үцэх гээд байна. Энэ тэр этгээд болвол гүйцэтгэх ажлын төлөвлөгөө гэдэг юм төвтл харсаг зурсан. Гүйцэтгэх ажлын төлөвлөгөө тагнуулын газрын нууц ажилтнууд зохиодог. Хоёр нууц ажилтан нь мөрдөн байцаагч доор нь гар өсөх зураад дээд талд нь хурц Эрдэнэбат хурцын орлогч хуруу зурсан. Ингэжээж энэ хүмүүс тамалдаг. Ажиллагаанууд хийгдсэн. Хийгдсэн. Хизээч прокурор хүн гүйцэтгэх ажлын төлөвлөгөө батлна гэж юм хийдэггүй юм. Хамгийн хориотой юм чинь тэр. Гүйцэтгэх ажил прокурор хяналт тавьдаг, алдаа гаруул зогсоодог. Мөрдөн байцаалтын ажил прокурор хяналт тавьдаг, зогсоодог. Тэр Эрдэнэбат гэдэг этгээд чинь гүйцэтгэх ажилтан болж хувирсан, бүр тагнадаг ажилтан болж хувирсан байлээ. Төлөвлөгөө батлсныг харахалаар. Ингэж энийг завхруулсан юм байна. Ийм ийм юмнууд байгаа учраас энэ төр хороо хурдан байгуулад нэг тийш болгоно гэдгийг би нэгдүгээрт хэлэх гээсэн. Хоёрдугаарт сүүлийн үед над руу энэ дайралтууд ихсэж байгаа л да. Нэмдорж сайд байж байгаа юм байж энийг эрт илрүүлэх нь яасан юм гэж. Би 12 онд сайдын ажлыг өгсөн юм аа. Энэ зохиомол хэрэг үүсэх ажиллагаа 13 оны 8 сард эхэлсэн юм аа. Би 17 онд буцаж сайд болоход энэ хэрэг хууль шатны шүүхурлаар ороод дуусчихсан байсан юм аа. Би 16 оны 3 сараас хойш энэ хэргийн талаар хөөцөлдөж байгаа юм аа. Сул гишүүн байхад их хурлын дэд дарга байхад. Энийг харин энэ байнгын хорооны хурлаар энэ элдв юм бичээд байгаа хүмүүст хариулт болгоод хэлчихье гэж бодож байна. Баасангүй түрүү надад 5 хэрэг үүсгэж гсэн байгаа шалгаж өгөөд чарлж юм лээ. Үнэн 5 хэрэг үүсгэж гсэн байлаа. Тэр 5 хэрэг болвол энэ хэргийн төлөө явсны төлөө надад үүсгэсэн хэрэгүүд байгаа. За. Чи чинийг сууж. Тийм хэрэгүүд байгаа. Чи чуулгандаар асуудал ярьсан учраас энэ асуудалтай холбогдож 5 хэрэг үүсгэсэн байгаа. Би энийг чамд хариулт болгоод хэлчихе. Гүйцэтгэх ажилд оролцох гэж оролдсон. Шүүн тасрах ажилд оролцох гэж оролдсон. Мөрдөн байцаалтын ажилд хөндлөнгөөс оролцох гэж оролдсон гээд шийдвэр гүйцэтгэх ажилтнууд дээр ирэв үсгэж гисэн. Цагдаагийн ажилтнууд дээр ирэв үсгэж гисэн. Ингэж дарамтлаж байгаа. Сонирхоод байгаа хэрэгүүд чинь ийм хэрэгүүд байгаа. Тэгтэн энийг бүгдийн захиалгаар хийж байгаа. Прокурор одоо бид нар илрүүлчихсэн гэж гавья яриад байгаа. Гаргахгүй байх хэрэгтэй прокурор шүү дээ гоо. Тэр хотын прокурорын Баяр Магна гээд нэг мулгын этгээд ярьж ийн лээ. За, нэмдэрч шүнд 1 минут нэмжигэ. Тийм юмнууд ярьж штт. Угаасаа прокурорын хяналт нь байгаад энэ гүйцэтгэх ажил хууль бусаар явж байсан бол прокурор 24 цагийн ямар ч үед тэр өрөө камераар нь урж хяналт тавих эрхтэй штт. Эрхтэй штт. Энийгээ хийгээгүй. Тамлуусан. Одоо юугаар ярьж телевизээр өмнө хевтээд байгаа нь тэр Эрдэнэбат гэдэг мулгын этгээд. Энийг өмөрдөг хүмүүс их хурл дотор байдгаа. Бүр захиалгаар. Хурцын захиалгаар, Эрдэнэбатын захиалгаар. Энийгээ тассан зогсоогороо. Би хариуцлагатай юм ярьж шүү. Их хурлын гишүүд хүний гар хөл болж гүйдгэн болоорой.
Юунаас гарахгүй асуудал. Намайг нөхцөл бүрдүүлж өгөхгүй гэж яриад байгаа. Би бүх орхангуудыг шинэ байртаа болгосон. Хоригдлуудын байрыг. Бүгдээрийн камерын хяналт нь шилжүүлсэн. За, нэмдэрч гүшүүнд 1 минут нэмчихэе. Тэгэхээр тэр кемж болдог газар нь камертай газрууд нь зориуд байлгахгүй яргалахын тулд подвалд нь оруулаад тусгаалan бэлтгэж хагаад тэр 5-6 хүнийг оруулж тамалсан. Одоо надаас хариуцлага асуугаарай. Асуух гээд байгаа хүн байгаа бол 24-5 хорхон байгаа 23 цоошин байртай бас. Бүгдийн камерын хяналтанд коридороор нь явж хяндаг болгочихсон юм аа. Ийм зөвлөд байгаа учраас ер нэг төртөө байноугүй гэдгийг үсэх гээд байгаа. Төртөө байноугүй. Хуультай байноугүй гэдгийг л үсэх гээд байгаа. Шүүхтэй байноугүй гэдгийг л үсэх гээд байгаа. Энд дэд хураага байгуулад бүрэлдэхүнд нь зөв хүмүүс оруулаарай. Бусдын гар хөл болдог, хов зөөдөг, хутхан өмөлдөг. Ийм хүмүүс энэ дэд хураанд оруулж болохгүй. Тийм хүмүүс байна. За, нэмтрэх шинэ асуулт асуух хугацаа дууссан. 1 минутаар 2 удаа тодруулах хэрэгтэй. За, болдгүй шин асуултанд дараалах уу? За. Тэгэхээр энэхүү тогтоолын төслийг бол улсын хурлын гишүүд миний бие Батсандан Нямдорж Оюу Эрдэнэ Санж Мэт ус өхөт гэсэн гишүүд бол өргөн барьсан. За тэгээд эдгээр гишүүд бол дэд хороонд энэ төр хороонд орох ийм өсөлтийг илэрхийлсэн гэж ойлгож байгаа. За дээр нь бол мэдээж хэрэг парламентын одоо банк ороо болон одоо байгаа нэг л намын бүлэг байгаа. Намын бүлэг энэ дээр бол асуудлаа хилцээд нэх олон гишүүнээр үнэхээр хэрэггүй байх. Яг л энэ маш их нарийн нууц баримтуудтай бол орооцолтно. Тэгээд энэ асуудлыг нэг тийм хэвлэлийн шоу болгоод энэ тэнд одоо телевиз дээр очиж ярьдахаасаа илүү парламент дээр үнэхээр ажил хэргийн төвшөнд зөв яж зөв дүгнэлт гарч энэ асуудал нэг зөв өөрчлөлтөөр цаашаа явах замыг тавьж өгөх учраас бас нэгэд хуульч гишүүд нэлээд тэтгэлгүй ороосоо гэж бид хүсэж байгаа. За ингээд энэ талаар бол ингээд цаашдаа энэ асуудлыг шийдэж явж болох байхаа. Одоо хоёр дахь асуудлын хувьд бол яг над хандсан шууд асуудал биш байх ерөнхийдөө санд гэж ойлгож байна. Гэхдээ үнэхээр энэ хүний эрхийн ноцтой зөрчлийн асуудал одоо Монгол улсад амбөхтөө байсаар байна. Энийг бол үнэхээр хүн болгон өнөөдөр бодит баримтаар харлаа. Тэгээд тухай бидээ бол та бид санаж байгаа бах. Мөнгөсөн их хурлын үед энэ хорих газар гүйцэтгэх ажиллагаа явуулахыг хориглоё гэд хууль гарсан шүү дээ. Хуулинд санал олго болсон. Тэгсэн одоо тагнуулын дараа хурц, тэгээд цагдаагийн дараа, хорихын дараа гэдэг хэд хэдэн 3 жилийн 4 хүчний байгуулгын дараа нар энэ их хурл дээр том бичиг аимшигтай одоо сүүд боллоо. Одоо бид Монгол улсад хэрэг илэрхэ болох нь аимшигтай болох нь гэж энэ их хурлыг сүрдүүлж байгаа л тэр заалтыг хүчингүй болгоод авч ирсэн та бүхэн санаж байгаа байх. Тэгээд тухайн үедээ үнэхээр олон улсын бүхий л одоо зөвлөмж тийм ээ Монгол улсын орсон гэрээ конвенцээр бол үнэхээр энэ хорих байгууд дээр ихээ хасуулсан байгаа хүмүүстээр ийм хууль бус ажиллагаа явуулах магадлалтай учраас энийг бол үнэхээр тухайн хуулинд бол олон тэр олон улсын жишгээр л олон улсын энэ нэгэн зохио үг. Тэгэхэд энэ дээр бол одоо юу болов гэмээр л сүуд болоод их хурлын чинь ирцэнд бүрдүүлж байгаа л гишүүдийн чинь айлгыг сүрдүүлж байгаа энэ хуулиудыг засч өөрчилж авсныг бүгд санаж байна. Түүх бол хуучрааг байгаа. А энэ цаана шалтгаан бол одоо илэрч байгаа биз? Яг тэр үед бол одоо Төв аймгийн тэр хорих энэ хорих байгууллагуудад бид хүний эрхэндэд хороо яхалж байсан, бид ажиллаж байсан. Тэгээд энэ булганыг 10 сар хорцсон. Тэнд юу болж ийн, ямар одоо хууль эрх зүйн үнс болж ийн, хүний эрхийн зөрчил байна уу гэж тохоо үед одоо шаардлага тавиад уулзсан. Одоо ер нь бол нөхцөл байдал бол аимшигтай байсан шүү дээ. Тэгээ бид ирээд маш том танилцуулгыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд танилцуулжсэн. Оюун гэрэл хөшөөнтэй тэр үед явжсэн. Тэгэхэд одоо шүүхэн шийдвэр бий байгуулгын гүйцэтгэх байгуулгын дэд дарга туулах уу одоо үндэсний цэцгийн дарга бид хэд ажлын хэсэг болоод очсон. Тэгэхэд биднийг оруулахгүй байсан шүү дээ. Энэ Төв аймгийн хорих байгуулгыг тагнуулын байгуулга мэддэд авцсан гэдэг. Гадаа бараг цаг зогсож байгаад биднийг эрхээ биш
байгуулгын эзэн явж ш, туулахгүйгээ дараа их хурлын одоо дэд хороо явж ш, оруулахгүй гэсэн. Тэгээ орсон. Орсоод ороод ингээд бид нар хэдэн хүмүүстэй уулзаад асуултаа танилцуулсан гэсэн булганы асуулт гарч ирсэн. Тэгээ булгантаа бид уулзсан гэсэн чинь бүтэн жигүүрийг хорчсон ганцаар ингийн ил задгаа аимшигтай хүний эрхийн одоо тэр 60 настай эмэгтэй хүнийг бол үнэхээр байж болохоогүй доромжтой юм нөхцөлд байдалд бол байсан. Тэрийг бид илрүүлээд өөртөө нуулзаад энэ асуултуудын бүгдийг тавиад ингээд одоо тэр хүний эрхийн нөхцөл байдлын тухай. За, болдог шинд 1 минут нэмжигээ. Ийм нөхцөл байдал үүссэн байна гэдгийг сануулад маш том одоо мэдгэл хийгээд ер нь Төв аймаг бол Төв аймгийн хорх гэдэг бол ерөөс Монголын бастил юм байна. Энийг бол бүрэн нураах хэрэгтэй байна. Газрын гадаргуугаас арчих ёстой байна гэдэг юм саналыг бид тавьчихсан. Тэгэхээр энэ бол өнөөдөр бүх юм нотлогдож байна. Тэгэхээр тэр үед яг тэр доор нь тэр содон дооч чимгэ гэж хоёрыг бол доор нь бол тамлж исэн юм билий. Олон жил сараар. Тэгэхээр ийм л нөхцөл бид нар харсаар гал биднэт үзүүлэхгүй тэгэд подвалд тийм амьшигт нөхцөл үүсэл ингэ явсан юм билий. Тэгэхээр одоо өнөөдөр бол улсын хурл одоо энэ төр оргоо байгуулад энэ бүх нөхцөл байдлуудаа шалгах тогтоход энэ ч одоо олон улсын хэмжээнд том скандал болцсон. Энэ бол одоо Монгол улс энэний цаана бол амархан гарахгүй шүү. Одоо өнгөрөө шүү. Ер нь бол тэр зээл тусдамж бүх асуудал нөлөөлнө шүү. Ингиж хүнээ тамалдаг улсыг бол үнэхээр Монгол улс дэлхий бол хамтын нийгэмдтэй байлах хэсэг асуудлаа ярина шүү. Тийм учраас одоо бол тэр энд их хурд яаралтай энэ асуудал руу шуурхаж орохгүй бол болохгүй шүү. За, төр ороо байгуулах асуудал бол улсын хурлын тухай хуулийн 25 дугаар зүйлээр зохицуулагдж байгаа. Сая нэмдэрч сайдын асуугаад байгаа тооны хувьд бол тодорхой тоо заадаггүй бүрэлдэхүүн хугацааг тухайгаар тогтооно гэсэн ийм залттай. Одоо урал цахим бодлогын ороо бол 26 гишүүнтэй байгаа. За, тоо бол одоо хэд ч байж болно. Тэрийг бол тухайгаар тогтооно гэж байна. Их урлын өөрөө тогтооно гэсэн үг. За. Бацсандан гишүүн асуултаа сая.